манайгэр таалагдж байна. Гэхдээ ямар хүний хатган эцгээ зарнаа гэж сууж байсан бол ийм хүн эцгээ зарнаа гэхээр магадгүй хоёр гайхаж байгаа. Эцэнтэй, ерөнхийдөө ч хоёрдугаар шумар холбогдлыг нэ. Энэ бол өдий хүртэл хураасан миний өчөөх хөөр. Аава. Миний чинхүү хүс бол гэр бүлэрээ хоол. Одоо яах вэ? Хара, би мөнгөө бүр үрээд, фред барахгүй байна. Зүг зүгээрээс үхний юм шууд ингээд дэлбэлчих юм аа? Энэ камерыг ажиллагааг болох хэрэгтэй юм байна. Надаа сурвсан хүнийг би хизээч хөршөөд. Шоронд суусан ч гэсэн энэ над тангалддаг бай. Энийг яах вэ? Шоронд нь өчих юм. Юу? Хэрвээ чи өрөнгөтэй мөнгөтэй болон баян болый гэж бодож байгаа бол хайрлах гэдэг зүйлийг хайрлах үүднээс авч. 72 цагийн дотор шоронгоос маш их хэрэгтэй. Чи яа хин орох шийдэгүү шууд би юм уу? Даа. Оо. Оо, манда жоохон гантай байл та. Наха нэг. Талагч юм. Атаа их цугалах жишээ хэмтэрч ирсэнээс. Зүгээр энийг дуусгаад сайхан амтруул болоо үстдэг. Миний нөхөр алуурч биш. Наттай ороод сэлсэн хүн. Хизээш сайн амтдаг. Сайхан дуусаа. Оо, дуусах. Хүрмгүй авчаад бол үлдсэн амтлаа сайхан амтэр шүү дээ. Мөн та нарыг энд авчирсан гол зорилго бол гэр бүлтэй байх. Бүгд хизээ дуусах юм бол чи хаатага уулзахыг хүсэхгүй гэж үү?